Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарлиг 2015 оны 7-р сарын 6-ны өдөр дугаар 116 Төрийн Ордон Улаанбаатар хот Монгол Улсын Гавьяат Багш цолоор баярын 100 наст Санхүү эдийн засгийн дээд сургуулийн Ахмад Багш зарлиг болгосон Монгол Улсын Ерөнхийлөгч Цахиагийн элбэг дорж хүндэт хатагтай ноёдоо Монгол Улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын бэлэг тэмдэг 9 хөлтэй цагаан сүлдний цэнгэн орших хүндэт өргөнөөс 100 олныхоо амар мэндийг айлтгах мэдчилээ. Төр төсний уламжлал түүх соёлын чуулган төмөн олны сэтгэлийн цэнгэл хосолсон үндэсний их баяр наадам маань хаяан дэрлээ. Тулгуур төрийн 2224 жил Их Монгол Улс байгуулагдсны 809 жил үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны 104 жил ардын хувьсгалын 94 жилийн ой үндэсний их баяр наадмыг тохиолдуулан эх орныхоо нэрийг дайнд дуурсгаж яваа урлаг соёл спортын зүтгэлтнүүд хөдөлмөр зүтгэл бүтээл төрөл ажил амжилтаараа Монголын шин түүхийг бүтээж буй багш эмч малчин уурхаачин цагдаа шүүгч орчуулагч аврагч сувлэгч зэрэг олон салбарын гавьяат үлсийн эзэн иргэд маань төрийн эрхэм дээд цол одон медаль хүртэж байна. Монгол улсын соёл урлагийн салбарт бүтэн жарны турш зүтгэж ард түмний сэтгэл жингэсэн олон дууг дуулан өөрийн өвөрмөц дэг сургуулийг буй болгож 1962 оноос өнөөх хүртэл 100,000 гаруй тоглолтод оролцсон сонгодог болон үндэсний урлагийг хөгжүүлэх суртчлах үйлсэд он удаан жил онцгой гавья байгуулан ажиллаж буй ардын жүжигчин Нэртуучин Бартуугийн зангадгаа Монгол улсын хөдөлмөрийн баатар цол хүртэж байна. Үндэсний язгуур урлагийг өвлөн уламжлах, судлан шинжлэх, сурталчилан танилцуулах үйлсэд олон жил үрөвтэлтэй ажиллаж буй Монгол улсын соёлын гавьяас зүтгэлтэн Морин Хуурч Цэнгийн Цэрэн Доржгоо Монгол улсын ардын жүжигчин цол хүртлээ. Монгол улсын гавьяас цолтнуудын игнэ ажил үйлсээрээ мандалж яваа шилдгүүдээр өргөжж байна. Увсай аймгийн Зөв Хангаа сумын хүн эмнэлгийн эмч эрхлэгчээр 34 жил ажилласан хүн ардынхаа эрүүл энхий манад 57 жил зүтгэж буй Ахмад эмч Намсангийн Чадраавал бусад олон эмч нар өнөөдөр гавьяат цол хүртэж байгаа. Энд гавьяат цол хүртсэн хоёр хүнийг бас онцолж хэлье гэж бодож байна. Дорнтой аймаг, Ховд аймагт олон жил мал маллаж, олон сайхан хүүхэд өсгөд төрүүлсэн хоёр сайхан ээж малчин өнөөдөр гавьяат цол хүртлээ гэдгийг энд дурдж хэлье. Мөн дээрээс нь нэг одоо гавьяат цол энэ онцгой байдал улс орон тохиолдож байгаа хүнд хэцүү зүйлсийн эсрэг одоо тэмцэж тэр гамшиг ярилахын төлөө тэмцэж явсан манай онцгой байдлын ажилтнуудын дундаас аврагчдын дундаас анхны гавьяат цолтон бас өнөөдөр төрснийг энд тэмдэглэж хэлэх нь зүйтэй баха гэж ингэж бодож байна. Уул уурхайн салбарт олон жил үрөтэйлтэй хөдөлмөрлөж үйлдвэрлэлийн техник технологиг боловсронгуй болгох, өөр ашгийг нэмэгдүүлэх, хөгжлийн бодлого боловсруулах мэрэгжилтэй ажилтан бэлтгэх зэрэгт мандалын ажиллаж буй уулын баяжуулах Эрдэнэ үйлдвэрийн үйлдвэрлэл эрхэлсэн орлогч уулын инженер Доржийн Давасамбу аж үйлдвэрийн гавьяас ажилтан цол хүртлээ. Монгол хүний төвчээр хатуужил хурд хүч ахвал самбааг бүхэн спортоор дамжуулан төв дэлхийд гайхуулж олон төмний ихтгэл хүндлийг хүлээсэн олон тамирчтай төлөөлж бүхэн жуда барилдааны мастерс тэмцээний хошоо авраг Санжа Сүрэнгийн мэ аргачаа гавьяа тамирчин цол хүртэж байна. Монголын төр хөдөлмөр бүтээлээрээ манлайлагч иргэдийнхээ гавьяа зүтгэлийг үндэсний их баяр наадмын босгон дээр ийхүү үнэлэн урамшууллаа. Шагнал хүртсэн иргэддээ тэдний амжилт бүтээлийн ард байсан бүх гүнд чин сэтгэлийн баяр хүргье. Монголын төрийн өндөр дээд гавьяа шагналаар олон иргэд мань шагнуулж байгаа. Мөн бусад гавьяат бусад улсууд мань энэ одоо шагналуудаа зохих зохих газраас албан тушаалтнууд бас хүртэх болно гэдгийг энд давтан хэлэх нь зөв баха гэж бодож байна. Монгол хүн төрийн их баяр наадмаа бүтэн жил хүлээдгээ. Өнийн түүхийг сануулж өрнөх ирээдүй бүтээх урам зориг хайрладаг үндэсний их баяр наадам бол Монгол соёлын төгөлдөр их ёслол юм аа. Хотлолноороо сайхан наадаж улам ихийг хийж бүтээхийн бэлэг ёроолыг өргөё. Мөнх тэнгэр Монгол төмнийг минь ашид ивээгээ. Баярлалаа.